Бадлан хамгаалах бодлого зорилт, үйл ажиллагаа. Бадлан хамгаалах салбар нь Монгол улсын үндсэн хууль, үндэсний язгуур ашиг сонирхол, улс орны урт дунд хугацааны хөгжлийн бодлого, зорилт, бадлан хамгаалахын хууль тогтоомж, бодлогын баримт бичигт нийцүүлж, төр захиргааны байгууллага, нийт иргэний оролцоонд тулгуурласан орон нутгийн хамгаалалтын тогтолцоог бүрдүүлэх, мэргэжлийн зэрэгт суурилсан чадварлаг зэвсэг түвшнийг бэхжүүлэх нэгдмэл удирдлага, төлөвлөлт бүхий, дайрчилгааны тогтолцоог эдийн засгийн төлөв байдал, зэвсэг түвшний гүйцэтгэх үүрэгт нийцүүлэн боловсронгүй болгох цогц өргөн цар хүрээтэй ажил арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичигт нийцүүлэн бадлан хамгаалах, зэвсэг түвшнийг 2020-оос 2050 онд хөгжүүлэх зорилтуудыг тодорхойлж, бадлан хамгаалах тогтолцоог төгөлдржүүлэх, технологийн дэвшлийг нэвтрүүлэх, бадлан хамгаалах аж үйлдвэрлэлийг хөгжүүлэх, нэгдмэл тогтолцоотой, технологичсон, өндөр чадамжтай, зэвсэг түвшинтэй болох стратегийн зорилт дэвшүүлсэн. Засгийн газрын 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт Монгол улсын бадлан хамгаалах тогтолцоог бэхжүүлж, үндэсний язгуур ашиг сонирхол тулгуурласан мэргэжлийн чадварлаг зэвсэг түвшнийг хөгжүүлнэ гэсэн тэргүүлэх зорилтын хүрээнд 9 дэд зорилт, 48 арга хэмжээг тусган хэрэгжилтийг ханган ажиллаж байна. Иргэцэн орчны шинжилгэлийн хүрээнд 2016 онд бадлан хамгаалахын багц хуулиудыг, 2018 онд орон нутгийн хамгаалалтын тухай анхдагч хуулийг, 2020 онд зэвсэг түвшний тухай хуульд нэмэлт өөрчлөлт, 2021 онд зэвсэг түвшний хөгжлийн санг, засгийн газрын тусгай сангийн тухай хууль, зэвсэг түвшний тухай хуулийн холбогдох заалтуудад хамааруулсан зохицуулалт, 2022 онд тагнуулын байгууллагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулан батлууллаа. Зэвсэг түвшний тухай хуульд орсон нэмэлт өөрчлөлтөөр зэвсэг түвшин нь хуурай замын зэрэг, агарын зэрэгээс гадна тусгай хүчний болон кибер аюулгүй байдлын зэрэг, барилга инженерийн зэрэгээс бүрдэхээр хуульчилж, эдгээр бүтцүүдийг байгуулан төлөвшүүлж, улс орныхоо бүтээн байгуулалт болон аюулгүй байдлын олон талт асуудалд зэвсэг түвшний гүйцэтгэх үүрэг, оролцоог нэмэгдүүлж, олон улсын жишгтэй хөл нийлэн хөгжих нөхцөлийг бүрдүүллээ. Орон нутгийн хамгаалалтын тухай хуулийн хүрээнд 2019 онд орон нутгийн хамгаалалтын нөөцийн галт зэвсэг, техник, материал хэрэгслийг бүрдүүлэх, даалгаваржуулах, тэдгээрийг ашиглах журам, аймаг нийслэлийн орон нутгийн хамгаалалтын төлөвлөгөө, сум орон нутгийн хамгаалалтын төлөвлөгөөг шат шатанд нь батлуулж, 50 цагт орон нутгийн хамгаалалтын бэлтгэлийг хангах цог зарга хэмжээг хэрэгжүүлэн 2020 онд орон нутгийн хамгаалалтын томилгоот нэгжийн нийтлэг дүрм, орон нутгийн хамгаалалтын томилгоот нэгжийн бүтэц зохион байгуулалтын үлгэржилсэн загвар, орон нутгийн хамгаалалтын сургалтын журам зэрэг эргэцүүн баримт бичгүүдийг боловсруулж, орон нутгийн хамгаалалтын томилгоот нэгжүүдийг байгуулах, удирдлага бие бүрэлдэхүүнийг томилгоожуулах, сургалт дадлагыг зохион байгуулах, зохих нөөцийг бүрдүүлснээр болзошгүй нөхцөлд орон нутгийн хамгаалалтыг хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүллээ. Дайрчилгааны тухай хуулийн хүрээнд дайрчилгааны бэлтгэл нөөцийн бүрэлдэхүүн эдгээрийг дайрчлах журмыг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар дайрчилгааны төлөвлөгөөний материал хэрэгслийн хэрэгцээ хангалтыг тооцох норм, баталгаа талбан тушаалын жагсаалд дайрчилгаа зарласан үед үүрэг зориултыг нь өөрчлөн цэргэн зориулалтаар ашиглах байгууллага, аж ахуй нэгжүүдийн жагсаалтыг засгийн газрын тогтоолоор цэргийн бэлтгэл албаны сургалтын журмыг бадлан хамгаалахын сайдын тушаалаар тус тус батлуулж, хуулийг хэрэгжүүлэх, зарлан мэдээлэл явуулах, нөөц бүрдүүлэх, нөхөх холбоор төлөх болон дайрчилгаатай сургууль явуулах эрх зүйн зохицуулалтыг боловсронгүй болголоо. Түүнчлэн зэвсэг түвшний 186 дугаар ангид дайрчилгаатай команд штабын болон тактикийн хэрийн сургуулийг зохион байгуулж, дайрчилгааны даалгавар биелүүлэх боломжид үнэлэлт дүгнэлт өгч, дайрчилгааны бэлэн байдлыг дээшлүүллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн ивэл дор зохион байгуулах бадлан хамгаалахын сайдын нэрэмжт улсын аварга шалгаруулах цэрэг спортын төл цогцлбор тэмцээнийг улсын хэмжээнд 3 шаттайгаар зохион байгуулж, хүүхэд залуучуудад цэрэг эх оронч хүмүүжил олгох, эргэн цэргийн харилцааг бэхжүүлэх, эх орноо хамгаалахад оролцох цэргийн анхан шатны боловсрол эзэмшүүлэх ажлыг хэрэгжүүлж байна. Мэргэжлийн зэрэгт суурилсан чадварлаг зэвсэг түвшнийг бэхжүүлэх зорилтын хүрээнд зэвсэг түвшний байгуулалтыг 2024 он хүртэл хөгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг батлуулж, зэвсэг түвшний бие бүрэлдэхүүнийг мэргэжлийн чадварлаг болгон хөгжүүлэх орчин нөхцөлийг бүрдүүлэх, зэвсэглэл цэргийн техникийн шинжилгээг эрчимжүүлэх, зэвсэг түвшний бэлэн байдал, үүрэг гүйцэтгэх чадварыг дээшлүүлэхэд чиглэсэн 7 зорилт, 53 ажил арга хэмжээг хэрэгжүүлнэ. 2020 онд зэвсэг түвшний стратегийн удирдлага, төлөвлөлтийн баримт бичгүүдийг Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэг түвшний ерөнхий командлагч болон бадлан хамгаалахын сайдаар батлуулсан бол 2021 онд зэвсэг түвшний тусгай хүчний зэргийг бэхжүүлэх, зэвсэглэл, цэргийн техник, тусгай хэрэгслээр хангах ажлыг эхлүүлж, тусгай хүчний зэргийн ангийг байгуулсан. Агаарын хилийн хяналтын системийн чадварыг нэмэгдүүлэх, кибер аюулгүй байдлын дата төвийг байгуулах, баг бууны сум үйлдвэр байгуулах, налаах, аир дромын үндсэн зурвасыг сэргээн засварлах, цэргийн жишг отхон төслийг хэрэгжүүлэх,
зэвсэг түвшний нэгтгэл анги салбарыг туулах чадвар сайтай, тусгай зориултын болон цэргийн тээврийн хэрэгслээр хангах зэрэг ихээхэн хөрөнгө хүч шаардсан төсөл арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаж байна. Зэвсэг түвшний чадварыг нэмэгдүүлэх, цэргийн техникийг шинжлэх, сэргээн сайжруулах зорилтын хүрээнд 2018-аас 2021 онд нийт 210.6 тэрбум төгрөгийн үнэ бүхий зэвсэглэл, цэргийн техник, тоног төхөөрөмж, хэрэгслийг гадаадын улс орнуудаас буцалтгүй тусламж болон гэрээ хэлэлцээрийн хүрээнд хүлээн авч зэвсэг түвшний зэвсэглэл, техник хэрэгслийг шинжилэн сайжруулах болон нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд оролцуулахаар бэлтгэж буй салбар нэгжийн техник хэрэгслийн нөхөн хангалтыг бүрдүүлж байна. Түүнчлэн улсын агаарын хилийн хяналтын системийн чадварыг нэмэгдүүлэх, радио локацийн станцыг нэвтрүүлэх, одоо ашиглагдаж байгаа станц технологийн шинжилэл хийж агаарын хяналтад ашиглахаар ажиллаж байна. Бадлан хамгаалах аж үйлдвэрлэлийг хөгжүүлэх, үндэс суурийг тавьж зэвсэг түвшний туршилт үйлдвэрлэлийн төвүүдийг туршиглан тусгай зориултын цэргийн авто техник, нисгэгчгүй нисэх төхөөрөмж, радио электрон хэрэгслийн эхний загваруудыг бүтээлээ. Тухайлбал тусгай зориултын цэргийн автомашин угсрах, үйлдвэрлэх төслийг 2020 оноос эхлүүлж тусгай зориултын жижиг бүлгийн чон, тагнуул дайралтын хилэнцэд хөнгөн хуйгалсан байлдааны машин Мазайлаа гэсэн загварыг 25 нэгж шинээр үйлдвэрлэн зарим техник хэрэгслийг зэвсэг түвшиндээ ашиглаж эхлээд байна. Орон зайн тамжилт, агаарын тагнуулын зориулт бүхий бага үрийн ёл 1, дунд оврын ёл 2 загварыг бүтээж эдгээр загваруудын судалгаа туршилтын үр дүнд үндэслэн нисэх зурвас шаардахгүй босоо хөрөлтийн технологи бүхий хяналт 1, нисгэгчгүй нисэх төхөөрөмжийг бүтээх төслийг хэрэгжүүлж байна. Радио электроникийн хэрэгсэл зохион бүтээх судалгаа туршилтын ажлын хүрээнд богино долгионы дунд чадлын Мон радио 1000 радио станцыг зохион бүтээж хээрийн удирдлагын байрын хөдөлгөөн толгойн зангилгаанд ашиглахаар төлөвлөж байгаа юм. Бага үрийн сумны үйлдвэрийг байгуулах ажлыг ойрын хугацаанд хэрэгжүүлэхээр бэлтгэл ажлыг хангаж байна. Шинжлэх ухааны академитай хамтран ажиллах санамж бичиг байгуулж, сургалт эрдэм шинжилгээний байгууллагын эрдэмтэн, судлаач, багш, профессоруудын оюуны болон материалыг бас туршиглан улс орны хөгжилд бодиттой хувь нэмэр оруулах үйс аюулгүй байдал, бадлан хамгаалах эрх ашигт нийцсэн салбарын болон салбар дундын судалгаа, хөгжүүлэлт, туршилтын ажил явуулах зэргээр өргөн хүрээнд хамтын ажиллагааг хөгжүүлж байна. Монгол улсын аюулгүй байдлыг улс төр дипломатын аргаар хангах гадаад удирдлагын хүрээнд дэлхийн 37 улстай бадлан хамгаалах салбарт харилцаа тогтоон нэгдсэн үндэсний байгууллага, НАТО, Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага зэрэг дэлхийн болон бүс нутгийн хамтын нийгэмлэгийн байгууллагатай хамтран ажиллаж байна. Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, Америкийн нэгдсэн улс, холбооны бүгд найрамдах Герман улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Турк улс, бүгд найрамдах социалист Вьетнам улс, Итали, Кыргызстан, Чех, Австри, Франц, Филиппин зэрэг улстай засгийн газар хоорондын болон бадлан хамгаалах яам хоорондын гэрээ хэлэлцээрүүдийг байгуулсан. Олон улсын жишгийн дагуу Монгол улсын бадлан хамгаалах шинэ бодлогын үзэл санаанд нийцүүлэн бадлан хамгаалахын цагаан номын 3 дахь хэвлэлийг 21 жилийн дараа дахин бүтээж бадлан хамгаалах бодлогын үзэл санааг нээлттэй ил тод сурталчлах, цэргийн итгэлцлийг бэхжүүлэх, цэрэг иргэний харилцааг хүмүүнлэг иргэний аржилсан нийгэм байгуулах зорилгод нийцүүлэх ач холбогдолтой ажил боллоо. Монгол улсын бадлан хамгаалах бодлогын үндэс баримт бичиг тусгагдсан улс төр дипломатын аргаар аюулгүй байдлыг хангах бодлогын зорилтыг хэрэгжүүлэх, олон улсын хамтын нийгэмлэгийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлж, Монгол улсын нэр хүнд байр суурийг бэхжүүлэх, даян дэлхийн инх тайван, бүс нутгийн аюулгүй байдлыг тогтворжуулахад хувь нэмрээ оруулах, зэвсэг түвшний үүрэг гүйцэтгэх чадвар, боломжийг нэмэгдүүлэх үүднээс зэвсэг түвшнээс инхийг дэмжих ажиллагаанд цэргийн албаагчтай идэвхтэй оролцуулж байна. Монгол улсын зэвсэг түвшин инхийг сахиулах ажиллагаанд оролцож эхэлсэн 20 жилийн хугацаанд нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах болон олон улсын цэргийн ажиллагаанд давхардсан тоогоор 20,000 гаруй цэргийн албаагч үүрэг гүйцэтгэж, өнөөдөр бүгд найрамдах Өмнөд Судан улс, Абем улс, Баруун Сахар, бүгд найрамдах ардчилсан Конго улс, Йемен зэрэг улсад нийт 878 цэргийн албаагч үүрэг гүйцэтгэж, Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын цэрэг хандивлагч орнуудаас эхний 24-д жагсаж байна. Инхийг дэмжих ажиллагаанд оролцох төрөл хэлбэрийг нэмэгдүүлж, төрөл тусгай мэргэжлийн салбар нэгжүүдийг оролцуулахаар нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах ажиллагааны чадварын бэлэн байдлын системийн 1-р түвшинд 2017 онд инженерийн ротыг, 2019 онд түргэн байрлах хүчний рот, цэргийн хээрийн 20-р шатны эмнэлгийг бүрдгүүлж 2021 онд 20-р түвшний үнэлгээ зөвлөмжийн үзлэгт шалгуулж, дээрх салбаруудыг инхийг сахиулах ажиллагаанд оролцуулах бэлтгэлийг хангах тухай асуудлыг засгийн газрын болон үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаанаар хэлэлцүүлэн зохих шийдвэрийг гаргуулсан.
Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлөөс гаргасан эмэгтэйчүүд инх тайван аюулгүй байдал тогтоолын дагуу эмэгтэй алба хаагчдын тоог үе шаттай нэмэгдүүлж 15% төгрөг чиглэлийг баримталж эмэгтэй алба хаагчдын оролцооны талаар бүс нутгийн орнуудын олон улсын шуудаг уулзалтыг 6 дугаар сард зохион байгуулахаар бэлтгэл ажлыг хангаж байна. Цэргийн хамтын ажиллагааны хүрээнд олон улсын хамтарсан сургалт дадлгуудыг зохион байгуулж олон улсын тэмцээн уралдаануудад амжилттай оролцож байна. Тухайлбал хааны эрэлт ихийг дэмжих ажиллагааны олон улсын сургууль, Орсын холбооны улстай хамтарсан Сэлэнг, Восток, Кавказ, Центр сургуулиуд, Америк нэгдсэн улстай хамтарсан Инхийн хавар, Инхийн намар, Ланс Мэжик сургалт дадлага, бүгд найрамдах Хятад ард улсын зэвсэг түвшинтэй хамтарсан Хамтын хувь заяа 21 сургууль, Япон улстай хамтарсан Зам 1, 2 сургалт, холбооны бүгд найрамдах Герман улсын зэвсэг түвшинтэй хамтарсан уулын явган зэргийн сургалт дадлагууд түүнчлэн Оросын холбооны улсад зохион байгуулагддаг цэргийн тоглолтын 10 морин зэргийн уралдаан, танкийн биатлон, цэргийн авторали тэмцээнүүдэд тогтмол амжилттай оролцож 2021 онд 8 медаль хүртсэн. Бүтээн байгуулалтын ажилд зэвсэг түвшнийг оролцуулснаар барилга инженерийн анги салбарууд техник тоног төхөөрөмжийн хангалт, хүний нөөцийн чадвах, удирдлага зохион байгуулалт эрс дээшилж бодтой үр дүнд хүрч байна. Тухайлбал газрын тус боловсруулах үйлдвэрийн автцам, Дорнод аймгийн халахгүй сумын шин сум төслийн бүтээн байгуулалт, 5 толгой зүүн баян чиглэлийн 416.1 км төмөр замын талангийн суурь, дээд бүтцийн тодорхой хэсгийг барьж байгуулсан бол өнгөрсөн онд газрын тус боловсруулах үйлдвэрийн ажилчдын 5 блок барилга, дархан чиглэлийн автозамын ажилд оролцож ургац хураалтад 2300 гаруй зэргийн алба агч, 5 толгой төлж төрийн өмчт үйлдвэрийн газрын түүхийд тээвэрлэх ажилд 200 орчим зэргийн алба агч, 60 орчим нэгж техник, хөвсгөл нуурын экосистемийг хамгаалах, тэнцвэржүүлэх ажиллагаа, хөлийн бомб дээрх ачааны саатлыг арилгахад 250 гаруй албаагч дэмжлэг үзүүлэн оролцсон зэрэг улс орны өмнө тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэхэд бэлэн гэдгээ илтгэн харууллаа. Засгийн газрын шин сэргэлтийн бодлогын хүрээнд зүүн баян ханги чиглэлийн төмөр замын төсөлд зэвсэг түвшний бие бүрэлдэхүүн гүйцэтгэгчээр оролцож, ярийн байрлал шилжин төмөр замын доод бүтцийн ажлыг гүйцэтгэж байна. Тэрбум мод үндэсний хөдөлгөөнд бадлан хамгаалах салбар 27 сая модыг тарьж ургуулахаар мод үржүүлгийн газар агроэкологийн сургалтын төв байгуулах төсөл, 5 толгой зүүн баян чиглэлийн төмөр замын дагуу элсний нүүлээс хамгаалах ногоон зурвас, од хоорондын автозамын дагуух ногоон зурвас, заган ог нөхөн сэргээх ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэх төслүүдийг хэрэгжүүлж эхлээд байна. Цэргийн албаагчдын нийгмийн хамгаалал, тэдний ажиллах амьдрах орчин нөхцөлийг сайжруулах талаар засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд цэргийн хугацаа тулан гэрээт албаагчдын албаа хугацаанд амьдрах ажиллах нөхцөлийг сайжруулах чиглэлээр ажил дарга хэмжээг тусган хэрэгжүүлж байна. Салбарын албаагчдын 26.7% нь орон сууцанд, 15% нь албан тушаалын орон сууцанд, 4% нь албаны гэрт, 39% нь хувийн хашаа байшинд, 5% нь түрээсийн орон сууцанд, 10.3% нь айлын байр, хашаа байшин хөлстөн амьдарч байгаа юм. Салбарын албаагчдын нийгмийн хамгааллыг дэмжих ажлын хүрээнд 2020 онд засгийн газрын тогтоолоор батлан хамгаалах салбарын 591 айлын орон сууцыг үнэгүй болон нэн хөнгөлөлттэй нөхцлөөр хувьчилж, орон сууц өмчтөг эрхийн гэрчлэгийг олгосон бол энэ онд 30 гаруй албаагчдад өргөө цагаан гэр ардуулан өглөө. Зэвсэг түвшний нэгтгэл анги салбаруудын барилга байгууламжуудыг жишг цэргийн хотхны стандартад үе шаттайгаар шилжүүлэн шинжлэх арга хэмжээг эхлүүлж, ногоон төсөл хөтөлбөрийн хүрээнд зэвсэг түвшний тэг 15 дугаар ангийг жишг ногоон төгөл хотхон болгосон. Батлан хамгаалах зэвсэг түвшний хүний нөөцийн бодлогыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд 2021 онд гадаадын 7 улсын цэргийн академи Ихтэйд сургуульд урт хугацааны буюу 6 сараас дээш хугацаагаар сургалт дамжаанд 56 офицер, 87 ахлагч, нийт 143 цэргийн албаагчийг суралцуулахаар сонгон шалгаруулж, мэдлэг боловсролыг нь дээшлүүллээ. Батлан хамгаалах яамнаас ахмад тасны талаар баримтлах бодлого, түүнийг хэрэгжүүлэх төлөвлөгөөг боловсруулж, батлан хамгаалахын сайдын дэргэд ахмадын зөвлөлийг байгуулж, ахмадын болон албаагчдын хөгжлийн төвийг барьж ашиглагддаггүйгээр ажиллаж байна. Цаашид цэргийн албаагчийг хөгжүүлэх хөгжлийн орчныг шинжлэх хэлбэрээр бүрдүүлэх, албаагчдын албаах, амьдарч ажиллах нөхцөлийг сайжруулах, албаагчдыг орон сууцчлуулах хөтөлбөр төслийг хэрэгжүүлнэ. Засгийн газрын 2019 оны 73 дугаар тогтоолоор батлагдсан захин засаглал үндэсний хөтөлбөрийн хүрээнд цэргийн бүртгэлийг ийм Монголиа нэгдсэн цонхонд байршуулж, иргэдэд төрийн батлан хамгаалах үйлчлэгийг бүртээмжтэй, түргэн шуурхай чирэгдэлгүй хүргэж, энэ оны оюутан цэрэг сургалтын бүртгэл сонгон шалгаруулалтыг захим хэлбэрээр явуулж, цэргийн ерөнхий бэлтгэл шатны сургалтыг зохион байгуулж байна. Батлан хамгаалах иргэний хяналт
1811-44 тусгай дугаарыг нээн ажилуулж, иргэдээс салбарын үйл ажиллагаатай холбоотой гомдол мэдээллийг 24 цагийн турш нээлттэй хүлээн авч шуурхай шийдвэрлэн иргэдийн батлан хамгаалах, зэвсэг түвшний үйл ажиллагаанд хяналт тавих, нийгмийн оролцоог нэмэгдүүлж, төрийн үйлчилгээг ил тод шуурхай, хүртээмжтэй, хүнд сурталгүй хүргэхэд онцгой анхааран ажиллаж байна. Зэвсэг түвшин тавих иргэний хяналтыг дэмжин, батлан хамгаалахын сайдын дэргэд иргэний зөвлөлийг байгуулж, Монгол улсын ерөнхий сайдын санаачилсан залуучуудыг хөдөлмөрт бэлтгэх, оролцоо төслийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, зэвсэг түвшний жанжин штаб хамтран хэрэгжүүлж, зэвсэг түвшний сургалтын нэгдсэн төв, зэвсэг түвшний 119-р ангийн сургалтын төв, үндэсний батлан хамгаалахын их сургуулийн харьяа шар хадад дахь сургалтын төв, олон улсын хүүхдийн найрамдал цогцлборт нийт 2389 залуусыг хүлээн авч сургалтад хамрууллаа. Цаашид батлан хамгаалах салбар үйл ажиллагааныхаа эргэцэн орчныг боловсронгүй болгон улсыг хөгжүүлэх, урт дунд хугацааны бодлогын баримт бичигт батлан хамгаалах талаар тусгагдсан зорилт арга хэмжээний хэрэгжилтийг эрчимжүүлэн, батлан хамгаалах тогтолцоог бэхжүүлж, үндэсний язгуур ашиг сонирхол тулгуурласан мэргэжлийн чадварлаг зэвсэг түвшнийг хөгжүүлнэ. Монгол улсын батлан хамгаалах яам